Дэмжихэд хэцүү, дэмжихгүй байхад бүрч хэцүү ийм асуудлыг оруулж ирж байна л т. Шатхуун түлш нийлүүлэлт хүнд байна уу? Хүнд байна. Бүгдээрээ л мэдж байгаа. Тэгээ энэ хуульчин бол аж ахуй нэгж байгууллагуудад ер нь бол давуу байдал үүсгэж байгаа л хууль шүү дээ. Хөнгөлтөө зээл олгох гэж байна. Их усүр бий болгох гэж байна. За маа чи эргэлтийн хөрөнгө аваа. Маа чи одоо хөнгөлтөө зээл аваад одоо саваа бариа, нөөц саваа барь. Маа чи одоо хэмжих ямар одоо төхөөрөмжүүдийг шинээр авах хэвээр, энэ стандартаа яаж нийлүүлэх хэвээр энийг одоо аваа гэж шатхуун түгээгч гэдэг юм уу, одоо энэ компаниудад л давуу байдал үүсгэж шít ер нь бол. Ийм ч учраас Монгол банк бид нар өөрсдөө энийг одоо зохион байгуулж болохгүй ээ. Тусгайлсан хууль их хурлаар гаргаа гэдэг байдлыг одоо шаардаж, тийм ээ, одоо хүсэлт гаргаж бид энэ хуулийн төслийг хилцээд байна. 31 он хүртэл арай удаан биш үү? 2 жилээрээ байгаа тэгээд нэг шаардлагатай бол сунгадаг ч юм уу, 1 жилээрээ байгаад сунгадаг ч юм уу, нэг ийм асуудлаар хандаж болоогүй юу? 5 жилийн хугацаанд эдгээр одоо байгууллагуудад давуу байдал үүсгэх гэдэг юм л та. Тэгэхээр өөрөө энэ хэр зохистой юм, би бол одоо тухайн одоо компаниудыг нэг тийм айхтар хүндрэлд ордог маш хүнд одоо аж ахуйн нэгжүүд гэж уг нь бол бодохгүй байгаа. Маш их ашиг олдог шүү дээ. Ер нь бол одоо тухайн эзэмшигчдийг ч харахад, гэр бүлийг нь ч харахад, хэрэглээг нь ч харахад нэг тийм айхтар, харин ч ашгаа өөртөө илүү аваад идэг болохоос биш одоо яг компанид хөрөнгө оруулалт юм уу үгүй юм уу гэдгийг бол бас асуух ёстой асуулт бол мөн болоо гэж бодож байна. За энэ ч яг одоо ингээд давуу байдал үүсгээд баталт юм байж. Түлш доктортой нийлүүлэх нөгөө гэрээ Монгол улсад агаарын хүлгийн түлш нийлүүлэх тухай Монгол улсын засгийн газар болон Оросын холбооны улсын засгийн газар хоорондын хилэлцээрийг сойрхон батлах асуудал орхигдсон байгаа. 4 сард орж ирсэн хос гэрээ шүү гэдгийг бол одоо Оросын холбооны улсаас сануулж 2 гэрээг одоо оруулж ирээд нэгийг бид нар батлаад нэгийг нь бол одоо батлахгүй гэдгийгээ суудсан байгаа. Гэтэл хосоороо байж иж хүчин төгөлдөр шүү гэдгийг одоо Оросын холбооны улсын зүгээс байнга сануулж хэлж байгаа. Тэгэд Монгол улс өөрийнхөө дотоодынхоо энэ асуудлаа одоо бас шийдвэрлээд, орчуулгын алдаа байсан бол үнийгээ засаж залруулаад, за бас ямар асуудал байна вэ гэдгийг бас шийдвэрлээд ингээд сойрхон батлаж эцэслэх одоо үүргээ хүлээн үү гэдгийг бүтэн жилийн хугацаанд одоо сануулсан. Пүрэвдорж гишүүнтэй хамт бид бас Оросын холбооны улсад ажлын айлчлал бас хийхэд улсын их хурлынх нь одоо дүүмийн дарга нь, засгийн газрын одоо тэргүүн нь бүгдээрээ л энэ асуудлыг хэлж ийлээ шүү дээ. Амар баясгалан улсын их хурлын дарга Швейцарт парламентын холбооны одоо бас уулзалтанд оролцоход бас л Матвиенко яг энэ асуудлыг хэлж ирсэн. Тэгээ энэ гэрээгээ яагаад сойрхон батлах асуудлыг оруулж ирэхгүй ингээд удаад байна вэ? 2-7 хоногийн өмнө саналаа явуулсан гэсэн одоо тэгээд санал хариу ирсэн үү? Чуулган хаалаад амьдсан юм сайдаа. Тэгээ одоо ингээд 3 сар хүртэл дахиад гацх уу? Бид нар хэлсэн үгэндээ хүрч чадахгүй байна гэд Оросын холбооны улсаас за манай дотоод асуудал хүнд байна. Энэ доктортой түлш нийлүүлэх гэрээ угаасаа танах одоо хос гэрээгээ сойрхон батлаагүй юм чи бид нар одоо үүргээ хүлээхгүй бас одоо бид нар өөрсдийгөө бодлоо гэсэн асуудал дэвшүүлвэл яах вэ? Ямар ажил хийгдэж байна вэ? Хэр удах вэ? За дамдны юм сайд хариулъя. За. За давуу байдлын тухайд бол энэ бид нэр 100% гаднаас хамааралтай байгаа юм аа. За тэгээд түрүүн бас сайн зүрх гишүүн асууж байгаад нөгөө минут амжсангүй газрын тосны боловсруулах үйлдвэр маань 28 онд ашиглалтанд орно. Ашиглалтанд ороод бид одоогийн өсөн нэмэгдэж байгаа хэрэглээнийхээ байдлыг харахад бол 50%-ийг нь хэрэглээнийхээ 50%-ийг тэр үйлдвэрийн бүтээгдэхүүнээр хангах чадaltaй болох юм. Тэгээд дахиад бас үлдсэн 50%-ийг нь бид нэр гадны их усүрээс авдаг болж байгаа учраас одоо аль болох дотоодын импортлогч компаниудынхаа хүчин чадлыг нэмэгдүүлж хувийн хвшлийнхээ нуруунд дээр одоо хүчин чадлыг нь даах хэмжээнд хүргэж л бид нэр энэ хүнд байдлаас харьцангуй гайгүй гарах юм нөхцөлтөө. Нэг нүгөө хэлэхэд одоо энэ шатхуун хариуцж байгаа энэ уул уурхайн аж үйлдвэрийн сайд нарын хамгийн том одоо бүгдээрээ л энэ зовлон туулцгаасан байдаг. Бүгд л энэ асуудлыг үүрцгээсэн байдаг. Тэгээд 31 он хүртэл гэдэг 5 жил гэдэг бол бидний импортын 95%-ийг Оросын холбооны улс хойд хөрш маань одоо нийлүүлдэг. За хойд хөршт маань одоо бас нөхцөл байдал зарим үед бас бэрхшээлтэй байгаад байгаа. За геополитикийн нөхцөл байдал тогтворж хүртэл бас 5 жил байх юм байна гэсэн одоо улсын судлаачдын тооцоолол байгаад байгаа учраас бид 5 жилийн хугацаанд тавьсан. А мэдээж одоо нөхцөл байдал хэвийн болчвол энэ хуулийг хүчингү болгочиход бол асуудалгүй. За Ариун заяа гишүүндээ бол бас маш их талархалтай байгаа. За энэ агаарын хөлгийн түлшний асуудал дээр их анхаарал тавьж ярьж байгаа. Агаарын хөлгийн түлшний асуудал өмнө нь орж ирэхдээ орчуулгын алдаа болон бусад одоо хамт орж ирсэн асуудлуудаас шалтгаалаад яваагүй. За энэ бол хоёр орны төр засгийн хүрээнд агаарын хөлгийн түлшний гэрээнээс гадна Оросын холбооны улсаас Монгол улсад тогтвортойгоор нефтийн бүтээгдэхүүнийг нийлүүлэх гэрээ гэсэн юм хоёр гэрээ нийлсэн одоо юм хос гэрээ юм байна. Тэгээ энэ агаарын хөлшийн түлштэй холбоотой гэрээ нь 8 асуудал чуулганы хуралдааны үеэр их хурлын гишүүд маань байнгын орооны хуралдааны үеэр гишүүд маань ярьсан. Энэ асуудал дээр одоо ажил авснаас хойш нэлээд эрчимтэй ажиллаад сая Шхабын уулзалтын үеэр Оросын холбооны улсын эрчим хүчний сайд Цивилёвтой би одоо хэлэлцээр хийж 8 асуудлын 7 асуудлыг бол Монголын талын томьёоллоор шийдье. За нэг асуудлыг бол та бүхэн улсын хурлаараа оруулж шийдэж өгөөч гэдэг юм хүсэл тавьсан. Ингээд манай одоо ажлын хэсгүүд ажиллаад одоо 12 хоногийн өмнө 11 12 хоногийн өмнө эцсийн байдлаар томьёоллоо онлайнаар тохиролцоод Оросын холбооны улсын эрчим хүчний яам руу явуулсан. Өчигдөр би Оросын холбооны улсаас Монгол улс суух элчин сайттай уулзаж энэ томьёо одоо гэрээний төслийг яаралтай баталгаажуулж ирүүлээч. Чуулган завсарлахаас өмнө би бас энэ агаарын хөлгийн түлшний хэлэлцээрийг чуулганд оруулмаар байна гэдэг хүсэлтэд тавьсан явж байгаа. Тэгээ энэ хэлэлцээр бол чуулганд удахгүй орж ирнэ. За бид бол бэлтгэл ажлаа хангацсан байна. Оросын холбооны улсаас баталгаажааж ирэхийг хүлээж байгаа. Ариун заяа гишүүн тодруулъя. Ер нь бид хүнээс хамааралтай байгаагаа хүлээн зөвшөөрөөд аль болох үндэснийхээ аюулгүй байдлыг бас хангах тал дээр нь ажиллахгүй бол дандан юм сайдаа одоо хөдөө суманд нэг ялангуяа ямар хэцүү байгаа вэ? Нөхцөл байдал ер нь ямар байна вэ? Нөөц хэд хоног байна уу? Одоо өшөө юунд анхаарах уу? Эсвэл одоо иргэдийг бас тайван байхыг одоо уриалах уу? Одоо ямар асуудлууд байх уу гэдгийг бас нэг тодорхой хэлж өгөөч. Дээрээс нь 2028 оноос манай Монгол улс чинь ер нь Оросын холбооны улс өөрсдөө дотооддоо хэрэгэлдэггүй түлшийг авдсан шүү дээ. Тэгээ 28 оноос тэр одоо түлшийг бүр үйлдвэрлэхээ болж байгаа. Болно. Тэгэхээр бид нар аргагүй ирэхэнд евро стандарт руу шилжинэ. За энэ цаг үед яг одоо энэ компаниудад давуу байдал олгоод байгаа ач тусыг тухайн үед одоо компаниуд нь одоо бодох ёстой шүү гэдгийг таад хэлцээртээ одоо бас оруулах хэрэгтэй шүү. Гинт үн. За дамжны сайд тодруулъя. За одоо орон нутгуудын нөхцөл байдал бол бас зарим үед бэрхшээлтэй байна, зарим үед байгаагүй байна. За дижитал түлшний хувьд бол бид нэг 12 хоногийн нөөцтэй, А92 автобензиний хувьд бол нэг 10 орчим хоногийн нөөцтэй явж байна. Оросын холбооны улсаас бидэнд одоо маш одоо амлсан ёсороо хангалттай нийлүүлж байна. Эрчимтэйгээр нийлүүлэлт явагдаж байгаа. Дизель түлшний тухайд бол одоо бас бөөний худалдаа руугаа аж ахуйн нэгжүүд маань хэтэрхий түлхүү анхаарч жижиглэнгийн худалдаад бага анхаарсан асуудал үүссэн. Өнгөрсөн нэг дэх өдөр аж үйлдвэр эрдэс баялагын сайдын зөвлөлийн хурал хийж аж ахуйн нэгжүүдэд хугацаатай үүрэг одоо өгсөний үр дүнд өнөөдөр өглөөний байдлаар бүхий сумдад бол хүрсэн байгаа. За нийт хэрэглээний маань одоо үндсэндээ евро түлш 40%-ийг хангаж байна. Ариун заяа гишүүн бас үннийг хэлж байна. Ер нь биднийг Оросын холбооны улс болон Бүгд найрамдах Хятад улсаас евро стандарт руу шилжээ гэдэг шаардлагыг удаа дараа тавьдаг. Бид одоо евро 2 стандарттай явж байгаа. Байгаль. За нэмж тодруулах уу? Ажлын хэсгээс хариулах уу? За дамжны сайд 1 минут өгье. За. Тий, евро стандарт бол яг ийм юм байгаа маа. Одоо нин үгүй хэлэхэд Ангарскийн үйлдвэр болон Яйскийн үйлдвэр гэсэн хоёр үйлдвэрлэл нэг жоохон үйлдвэрлэж байгаа. Монгол улс л ер нь авч явах. 60 мянган тонн А92 авто бензин тэнцэнээс авдаг, тогтмол үнээр авдаг. Энэ евро 2 стандарт их. За, энэ хоёр үйлдвэр ерэн цаашдаа Евро 5 стандарт руу шилжинэ. За, бүгд нь Хятад ард улс бүр Евро 6 руу шилжчихсэн байна. Тэгээ одоо бол бид нэг үгүй хэлэхэд шатхууны маань одоо бас одоогийн байдлаар 12 сард орж ирж байгаа нийт шатхууны дизель түлшний 40% нь евро стандарт руу байна. Улаанбаатар хот 2027 он гэхэд евро стандарт руу шилжинэ гэж байгаа. Энэ евро 5 стандарт гэдэг байгаагийн гол шалтгаан бол нэгдүгээрт машин тэрэгэн дээлтэй, хоёрдугаар байгаль орчин дээлтэй, хамгийн чухал нь хүний эрүүл мэндэд дээлтэй ийм л стандартын 2000 дахин одоо илүү одоо хөхрийн хүчлийн хэмжээ нь бага ийм л одоо шатхуун л та. Тэгээ бид нар олон улсын жишг рүү явахаас өөр Одонгийн цогт гэрэл гişүн.